цуглаа хийх эрх чөлөөний тухай хуулийн төслийн талаар ярьж байна. Биеэрээ очиж жагсахаас гадна нөгөө сэтгэлээрээ жагсдаг хүмүүс зөндөө байдаг. Гадаадад амьдарч байгаа монголчууд ялангуяа жагсаал эх орныхаа талаар их сэтгэл санаан зовж видеогоор өдөр шөнө цагийн зөрөө үйл ялгаан хардаг те. За энэ талтай холбоотой тэгээд хид асуулт байгаагаа тодруулъя. За энэ хуулийн төслийн 7-гийн 9-д жагсаал цуглаан тавих альва хязгаарлалт нь хүний эрхийн олон улсын хим хэмжээнд нийцсэн байна гэнэ. Сонсохоор их гоё уулын сонсогдож байна. Тэгэхдээ үүнийг одоо яг яаж тодорхойлж байгаа юм? Хязгаарлалтын арга хэмжээ авч байгаа эрх бүхий байгууллагууд тэгээд түүний одоо ажилтан хууль сахиулагч нар авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээгээ олон улсын хүний эрхийн хэм хэмжээнд нийцсэн гэдгээ тухай бүрд нь одоо бүрэн өөрсдөө мэдрэх боломж байх уу? Хэрэгжилтэн дээр нь асууж байгаа гэсэн үг тийм. За мөн хуулийн төслийн 8-12-нд аяндаа үүссэн жагсаал цуглаан нь зохион байгуулагчтай болсон тохиолдолд тэр даруй эрх бүрийн байгууллагад мэдэгдэнэ гэсэн зохицуулт байгаа. Энэ бас хэрэгжилтэн дээр яг бодиттойгоор хэрэгжих боломж байгаа юу? Хэрвээ энэ тухай огт мэдэгдэхгүйгээр цааш үргэлжлээ явчихвал одоо үр дагавар нь яг юу байх вэ гэдэг асуудал надад байна. За түрүүн Баска гишүүний бас асуултан дээр энэ жоохон давхардж байгаа бах. Гэхдээ энэ 13-5-д засаг даргын тамгын газрын дарга жагсаал цуглааныг албатан тараах шийдвэр гэдэг нь одоо энэ Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль болон бусад хууль тогтоомжтойгоо хэр зэрэг нийцэж байгаа вэ гэдэг асуудал байна. Тухайн субъект нь ийм эрхийг одоо хэрэгжүүлэх хууль зүйн хувьд зарчмын хувьд ч гэсэн тохиромжтой буюу боломжтой байдгүй. Энэ хууль хэрэгжснээрээ ер нь Монгол улс одоо ямар төвшөнд тайван замаар жагсаал хийх, цуглаан хийх эрх нь хангагдах уу? Хууль эрх зүйн орчин түүний хэрэгжилтэн дээр одоо сайжрах уу? Энэ төвшөнд нь одоо хэр зэрэг өөрчлөлт орно гэж дүгнж байгаа вэ? За тэгээд мөн одоо энэ жагсаал цуглаан хийж байхад уул нь одоо энэ чинь олон нийтэд мэдээлэлээр хангах ёстой гэдэг 11-ийн 4-т ингээд заасан байгаа тийм. Хүний эрхийн хамгаалагч, хөндлөнгийн ажиглагч хяналт тавих, ажиглалтанд мониторинг хийх гэдэг. Гэтэл эн чинь хэвлэл мэдээллийн байгууллагуудаар шууд амжуулалт явах гэхээр интернетийн сүлжээг нь унтраадаг, зориудаар гацаадаг, холбогдох төрлийн байгууллагуудаас сүлжээг унгаадаг гэсэн асуудал яригадаад байдаг. Энэ нь яг үнэн зөв бодиттой байд юм уу? Эсвэл энэ бол зүгээр л бас өөр одоо юу байд юм болов? За эдгээр асуултанд хариулт авч. За оюун сайхны алтан гэрэл сайд хариулт өгье. За бүр яг ярианы эхлээс нь авч үзэхэд байгаа гişүнэ. Бид нар бүр энэ хуулийн төслөө хийж байхдаа нөгөө биеэр очихоо сэтгэлээр гэдгээс онлайн жагсаал цуглааны хэлбэр гэж бид нар бүр төсөлтөөр оруулсан биш. Нэлээд удаа явж байгаад хэлцүүлэх гэж шатан. За одоо энийг бол ингэж заавал хуульчлаад авах шаардлагагүй юм байна гэгээд ажлын хэсгийг манд өгүүлсэн. Түрүүн их хурлын даргын асуултанд бас нэмж хариулахад манай ажлын хэсэгт хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Наран Төвөөс орж ажиллаж исэн гэдэг хэлээ. За энэ аяндаа үүссэн жагсаал цуглаан зохион байгуулагчтай болсон бол гэдэг. Ер нь бол аяндаа үүссэн жагсаал за урьдчилж одоо мэдгдсэн жагсаал хоёрын гол үндсийн ялгааг бол бид нар юуг томьёолоод байгаа юм гэхээр аяндаа үүссэн жагсаал бол тухайн цаг үеийн ямарваа нэг үйл явдал дээр өөрсдөө ингэ цугларчих ёстой гэсэн ийм санаатай байгаа. За тэг аяндаа үүсээд өөрсдөө ингэ жагсаал цуглаа хийчихвэл заавал одоо нэг зохион байгуулалтанд ороод нэг хүнтэй бол гэдэг ингэ албадахгүй. Гэхдээ аяндаа үүссэн жагсаал өөрөө цаашаага ингэ удирдах даваа явуулдаг тэрийг удирдагчтай зохицуулагчтай болчих ийм тохиолдолд судалгаа харахаар түгээмэл байгаад байна. Аяндаа жагсаал үүслээ нэг удирддаг хүнтэй боллоо тэр нь дуу хоолойгоо хүргэжээвэл за тэгвэл одоо ингэж наа жагсаалаа таад маань бүртгүүлээ. Одоо таад ингэ зохион байгуулалтын хэлбэрт орчлоо. За магадгүй нэгэн тэнцэнээс годос авчраал нэг нэгээс бэлтгэл хийгээл эхэлж байгаа бол таад ингэ нэгэнтэй бэлтгэлтэй болоод удирдан зохион байгуулалт хүмүүстэй болцсон бол зорилгоо тодорхойлоод одоо бүртгүүлчихээ гэдэг ийм л тодорхойлтыг бид нар өгүүлэх гэдэг. За тэр албан тарах эрх бүхий субъектийн хувьд засаг даргын тамгын газрын дарга байх бол энэ хууль зүйд бүрэн үндэслэлтэй. Өнөөдөр засаг даргын тамгын газрын даргын дарга тавигдж байгаа хуулийн шаардлагууд дотор энэ албан тарахт эрх мэдлийг өгч болохгүй гэсэн хууль орой гэсэн хязгаарт ерөөсөй байхгүй байдаг. Энэ бол яг одоо жишээлбэл засаг дарга хийжсэн хүмүүсээс манай их хурлын гишүүд тухайлбал засаг дарга хийжсэн хүмүүс наа чинь бол хэрэггүй засаг даргад хэвээр үлдээ гэсэн санал гаргаж илээ. Хилцүүлгээр хэлц хэсгийн дэмжээд яриад явбал энэ сольчход асуудал байхгүй. Гэхдээ бид бол ямар санаагаар оруулж ийн вэ гэхээр тэнд байгаа улс төрийн биш яг хууль зүйд улс төрийн биш хамгийн өндөр албан тушаалтанд төрийг хариуцж байгаа учраас энэ ямар нэг улс төрчлөлгүйгээр дундын шийдвэр гарах болов гэсэн ийм үндстэйгээр бид нэр оруулсан шүү. За төсөл батцагцнаар бид нар бол дэвшил гарна гэж тооцож байгаа. Энэ хүний эрхийн үндэсний комиссийн 4-5 удаагийн илтгэл дурдгдсан зүйлүүдийг бид нар 70% шийдчихэж байгаа.
Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийн ихтгэл маань гадны бас байгууллагууд хүний эрхийн индекс гаргах бидний улс төрөгчөд тодорхойлоход нөлөөлдөг учраас энэ асуудлууд шийдвэрлэгдээд иргэдийн маань одоо ингэ чөлөөтэй жагсаал цуглаах хэрэгжүүлэлт баталгаажаад ирэх юм бол яг энэ бид нар энэ индекст ч бай хүний эрхийн нөхцөл байдал ч бид нар нэлээд ахиц гарна гэж бодож байгаа. Нэг ялангуяа сүүлийн олон жилийн турш шүүмжлүүлж ирсэн энэ бүртгэл нэртэй зөвшөөрлийн тогтолцоо халагдах нь энд сайнаар нөлөөлнө гэж үзэж байгаа. За тэр сүлжээ унгаадаг гэдэг асуудалтай холбоотой тайлбарууд нь бол ерөөсөө нэг дор гар утсан сүлжээ хэрэглэгч олон хүн цугларснаар сүлжээ унна гэдэг тайлбар тавьд юм байлээ. Тэг яг энэ тайлбараас үндэстэй юу гэдэг дээр би бас яг энэ хүний эрхчлөлийн асуудал тавьж ирсэн үед эргэлзэж ирсэн. Гэтэл сүүлд бол одоо тохиолдолд Сүхбаатарын талбай дээр ирсэн дэр инфлюенсер залуу шууд дамжуулалт хийж байгаад хүмүүсийн холдоороо сүлжээ нунлаа гэд орилд юм байлээ. Тэгэхээр яалтчгүй олон хэрэглэгч ирэхээр манай сүлжээнээс шалтгаалаад тэр ундгийн байлээ шүү. За гişиг Дэмбэрлийн Тэмүүжин гişүү.